DGB компаний эмч төлөөлөгч хүний их хэмж бием цогт хүрэлцэн ирсэн байна. За бием цогт эмчтэй энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа тань чинь мэнд хүргэе. За өнөөдөр их сонирхолтой яриагаар бид нар өрнүүлэх гэж байна тий. Одоо удахгүй шинэ жил болох гэж байна. Яг шинэ он гарахын өмнө бүсгүйчд болгон одоо их тураад их өөрийнхөө нүүр зүс царай гоо сайхантай их анхаардаг. Тэгэхээр сүүлийн үед яригдаад байгаа нийгэм бүтээгдэхүүнүүдийн талаар таник энэ ойлголтыг өгөх үүднээс авчирж байна гэж та давхар бас бодох хэрэгтэй. Яад үг гэхээр хүний ихсийн бэлтгэлгээд нэг юм тийм гайхалтай бүтээгдэхүүн гараад ирчээ гэж сүүлийн үед яригдаад байна тий. Ялангуяа одоо манай олны танил ирэх юм уу тэр дундаа бас энэ гадны дотны бас холливуудын жүжигчид хүртэл одоо их тариулдаг гэдэг нь хүний ихсийн бэлтгэл буюу лайник гэдэг тий. Тэгэхээр энэ хүү тарилгыг одоо телевиз үзэж байгаа олон хүсгүүчүүд ч гэсэндээ бас тариулаад залуу сайхан болохыг бас хүсэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ үднээс өнөөдөр таныг урьсан. Тэгээ та бас бидэнд танилцуулахгүй энэ хүний ихсийн бэлтгэл буюу лайник гэдэг одоо юу юм бэ? Энэ бүсгүүчүүд болон ер нь одоо бас тийм ээ олон төрлийн 130 гаруй эмгэг өвчлөлд одоо бас их нэн тустай гэж хэлсэн тийм. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг манай үзэгчдэд өгөхгүй юу? Тэгэхээр манай бүтээгдэхүүн бол Японы улсад үйл төрлөгцөн. Бүтээгдэхүүн бол хүний ихсээс шууд гаргаж авсан бэлтгэл байгаа. Тэгэхээр өнөөдөр бид анагаах ухааны орчин үеийн анагаах ухаан бол эмчлэхний асуудлууд бол одоо ерөөсө хүний гаралтай тэгтсмээ амьд амьтны биологийн гаралтай юмнуудыг эргэж хэрглэж эмчлэхэд ашиглах нь илүү үр дүнтэй гэж үзээд энийг төлөвөө анхаарч ирж байгаа зүйлийг. Тэр шатгаараа Японы Japan Bioproduct гэдэг компани маань 1954 оноос эхлэн одоо энэ тал дээр ажилласан, ихсийн тал дээр байна уу яа. Ихсийн судалгаан дээр ингээд энэ манай бүтээгдэхүүнийг гаргасан байгаа. За тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань хүний ихсээс гаргаж авсан гэдгээрээ давуу мэдээж хүн өөрөө амд байгалийн амт нь түүнээс гараж байгаа гэдэгээр хүн цогцлын илүү цаашлаад дотор нь байгаа бодис гэдэг маань найрлага маань гэдэг маань хүнд их цохимжтой нийцэлтэй шингэд сайн хүлээд авах нь илүү гэсэн үг байхгүй юу? Ерөөсөө л хэрэгцээтэй бүх зүйл энд байгаа гэсэн үг. За тэгээд мэдээж тэр хүний ураг гэж одоо хүний урагийг тэр хүн болтол нь ингэж тижээж ажилдаг төр зүрийн эрхтэн гэдэг маань тэнд ерөөсөө байхгүй юм байхгүй гэсэн үг байхгүй юу? Хүнийг бий болгож байгаа. Тэр ч утгаараа ихэнх хүмүүс гайхамшигтай хүн шүүд. амьдралыг хүн дэвлүүлж байгаа гэдэг. Тэгэхээр тэр амьдралын эхийн чухал эрхтэн бол мэдээж ихс байгаа. Тэгэхээр тэндээс гарч ирэх юм бол тодорхой маш гайхамшигтай байдаг. Энэ яг нэг эрүүл мэнд гоо сайхан хөвшрэлтийн эсрэг гэсэн одоо яг гол үйлчлэл нь энэ дээрээ явагдчихдаг гэж яриад байгаа тийм ээ. Тийм ээ тийм. Яг үндэ бол мэдээж та сая ярьсан тийм ээ. Шинэ хүн болж байгаа эмэгтэй хүн бол ер нь хизээч дандаа сайхан байхыг хүсдэг. Тэхийн тулд бол мэдээж ядчил харахад сайхан зарайтай гоё та өвчлээгүйч гэдэг юм уу хин ч гэсэн гэж үзтээ. Тэгэхээр энэ тал дээр бол манай бүтээгдэхүүн мэдээж маш сайн байгаа. Энийг хэрэглэсэн юм. За тэгэл энийг хэрэглэснээрээ 10-аас 15 насаар биологийн нас гэж яриад байгаа шүү дээ. Тоон хүний төрсөн оноороо хөөгд насалчих нас. Тэр наснаасаа 10-аас 15 насаар залуу харагдана гэж аахгүй. Энэ бүтээгдэхүүнийг ямар гайхалтай. Би одоо аваад хэрэглэчихье гэж бодлоо шүү дээ. Илүү яах вэ? Хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр энэ нэгсийн бэлтгэлийн бас нэг аюулгүй байдал нь ямар байдгийм болоо гэж. Энэ бол хамгийн чухал асуулт тань. Энэ бол хин ч гэсэн бодож байгаа л да. Аюулгүй байдал бол хамгийн чухал асуудал. Тэгэхээр энэ мэдээж хүн ялангуяа ихийн ихсийг авч ашиглаж байгаа гэсэн үг байхгүй. Энд дөрөв өндөр шалгуултаа өгдөн. Их мань өөрөө ирүүл байх хэвээр. Жирэмсний явц чи ирүүл байх хэвээр. Бүх талаас нь шинжилнэ. За тэгээд тэр аюулгүй байдаг тийм цаашаа халдвар шүү цаашлаад тий. Энэ бүхнийг бол нарийн ийм шалгуураар оруулаад шинжилгээр хийжээж тухайн ихийг сонгоно. Тэгээд тэр ихийг ирүүл сайхан төрснийхэн дараа ихсийг нь одоо хүлээж аваад тэгээд тэр шалгалт шинжилгээ бүх юм хийгээд ариутгал хүртэл хийдэг. Энд бол ингэж яагаад энэ үнийг боловсруулалт оруулах гэсэн үг. Тэгээд гидролизийн арга юу? Одоо үндсэндээ ханд байдлаар манайх экстракт гэж ярьдаг байхгүй юу? Хандалж яагаад эндээс хандлахад тэр одоо үндсэндээ тэр хандалж байгаа усан дотор энэ экстраторогоо бүх хэрэгтэй бодис орно гэсэн үг байхгүй юу? Тэгээд маар тарилга маань гарч иж байгаа. Лайник хүний ихсийн бэлтгэл. Цаг хугацааны эсрэг байгуулсан эцсийн ялалт. Арьс гоо сайханд гайхалтай нөлөөлж, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Илэгний үйл ажиллагааг дэмжиж, шархны идэвхтэйг бүрдэсгэх нь Японы залуучуулагч шилдэг бүтээгдэхүүн Лайник. Энэ одоо яг хэдэн оноос эхлээд яг энэ Японы бүсгүйчүүд хэрэгжилж эхэлсэн бол ер нь бол одоо клиник судалгаа юу юун дээр хийгдсэн байт юм бэ? Анх бол Японд 54 оны үеэс анх гарсан. За яг энэ бүтээгдэхүүн тухай ярих юм бол би сая нэг цохос ярьсан. Өнөөдөр амьд амьтны гаралтай юм эмчилгээнд их үр дүнтэй чухал ан гэдэг яриад байгаа шүү дээ. Энийг бол бүр анх бол Оросын эрдэнэ Блатов гэж Актемж эрдэнэ хүн анх гаргаж ирсэн. Юу гэхээр хүнээс өөрөөс нь бэлтгэл гаргаж эргэж хэрэглэе.
Наацгал бидүхний шээсээр бидний бие махбод хэрэгжижсэн гармоо хэрэгтэй юм болгоны шууд юм уу ямар нэг одоо уруулд ороод хөөрсөн хэлбэрээр гадагшилчээд ухаан одоо шээс уугаж хүн идэгч шээ. Тэрнтэй адилхан зүг байхгүй хүний хүнээс гарч байгаа бас юм шээ. Шээс ягс хэдийч юм болж байгаа. Тэрнтэй адилхан тэгэхээр манай нэгс дотор бол тэрнээс гайхамштай бүх зүйлүүд байгаа. Өшөөний өсөлтийн фактор. Бүх хүний эртний үүсдэг эсийг өсөлтийг нэмэгдүүлж шинэ эс бий болоход нөлөөлдөг маш чухал факторуд энэ дотор байдаг. 8 төрлийн факторуд байдаг. Тэгэхээр тэр бол хамгийн гайхамштай. Өөр ямар ч энэ бүтээгдэхүүн дотор энэ факторуд байдгүй л байхгүй. Гэтэл манай эксийн бүтээгдэхүүн дотор байдаг. Түүнээс гадна хэрэгцээтэй гармон, ферментүүд мөн байж идэг. Тэгэхээр тэр фермент дааврын үйлчлэгээр үндсэндээ 40-с дэшнэсний эмэгтэй хүмүүст бол нэг цэвэршилт гэж яригдаад байгаа шүү дээ. Энэ болохоор үндсэндээ бол цэв дааврын өөрчлөлт болчихдог байхгүй юу? Дааврын хямрал. Гэтэл энэ бүтээгдэхүүнд байгаа дааврад маань орж ирээд энэ хямралуудыг засаа явуучих учраас дотн талаас нь эсийн түвшин дааврууд засаа явуучих учраас нэгдүгээр хоёрдугаар тэгвэл үнэхээр тэр суур гол их боцод нь энэ дотор оргиороо байж байгаа учраас өнөөдөр цогцоороо үйлчлээд үнэхээр сайхан одоо нөсөө толгоны арилаад сайхан цагаан болно. Хуршлээсэн сайхан арилаад толгоор болно. Тэгэхээр одоо хэвээр 10-15 сар залуу харагдахгүйгээ яах вэ? Хүн хэдий өнөөдөр 6 удаа маш өндөр сортын хүнсний төдгийг хэрэглээд өөрт хэрэгцээтэй суур бодис одоо уурга, амин хүчил, өөх тос, нүрс, ус, эрдэс бодис витамин авч чаддаг үүдийг тогтооцсон. Тийм ч бас одоо гадуур биологийн витамин гээл бад гээл яригдаад байгаа шүү дээ. Тэрийг бол хэрэгэлдэн шүү дээ. Яагаад заавал хэрэгжих яах вэ? Баг хоол шиг идэх хэрэгтэй гэдэг. А тэгвэл энэ манай бүтээгдэхүүн бол тэр хэмжээний өндөр үйлчлэгтэй. Тэднээс илүү гармон, фермент, шөдийн нь одоо тэр өсөлтийн том хүчин зүйлээ гайхамшигтай юм агуулж байгаа маш давуу талтай. Одоо миний хувьд бол эмч хүн би бас 10 гаруй жил практиктээр ажилласан. Эмээ бас мэднэ. Тэгэхэд өнөөдөр энэ хэмжээний эм бэлтгэл одоо био бэлтгэл гэдэг маань амьд амьд гэж нэрдэж болчих жоох манай бүтээгдэхүүн бол. Тийм био гэж амьд гэсэн шүү дээ. Био бас бол грек амьд гэсэн. Тэгэхээр амьд бэлтгэл болж хөрч байгаа байхгүй. Маш өндөр найрлагатай агууламжтай. И дээр миний сайн хэлээд байгаа тийм зөгцөл гэдэг асуудал чухал байдаг байхгүй. Тэгээ бусад гаралтай болохоор зөгцөл нь арай өөр болчихно. Хүлээж авах бие махбод. А зөгцөл нэг гаралтай гэдэг утгаараа зөгцөл хүлээж авах шингэц үйлчлэг нь өшөө өндөр болж явждаг байхгүй. Тэр талаар манай хамт төгөн даавал гэж ойлгоно. Лайник хүний эхсийн бэлтгэл. Цаг хугацааны эсрэг байгуулсан эцсийн ялалт. Арьс гоо сайханд гайхалтай нөлөөлж хөгжлөлтийн эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Илэгний үйл ажиллагааг дэмжиж шархны идэвхтэйг бүрдсгэх нь Японы залуучуулагч шилдэг бүтээгдэхүүн Лайник. Энэ ялангуяа одоо хагалгааны дараах одоо бас нэг хүний бие хаа суларчдаг штэ тий. Энэ үед одоо биеийг нөхөн сэргийх одоо булчин ширмсийг идэвхжүүлэх тал дээр их сайн нөлөөтэй гэж би сонссон. Иртэ зүйлэр ингээд үрээдэй гэж бодъё. Тэгэхэд тэр манд гинтл учраа штэ. Улаагаал тэгээ цаашаа одоо булчин руугаа орох юм бол улцус хооч ал ингээл гихчээд тэгтэл өнөөдөр тэмтэй адилхан гимтэл хаглааны учирч байгаа байхгүй. Тэгэхээр тэр гимтэл учраа гэж би юм хад бүхэлдээ хямарна. Бүхэлдээ. Аа тэгээд энэ эргээд хэвэн байдлаар орох гэдэг бол маш их том асуудал. Процесс явагдана. Гэтэл манай бүгд тэгтхүүд тэр процессыг төрөсгөж шархны идэвхтэй төргөн эргээд хэвэн байдлаар орох процессыг тэр их саяны хэлсэн олон сайхан зүйлүүд ихэ хүчээр бол богон хугацаанд маш өргөжтэйгээр хэвэн байдлаар нь оруулж шархны идэвхтэй төрөгдөж байна. Илэгний одоо бүтээгдэхүүн болгож анх гаргаж ирж байсан гэдэг. Ялангуяа одоо манай сүүлийн үед одоо 2020 он хүртэл тийм ээ эрүүл илэг бүтэн Монгол гэсэн хөтөлбөрийнхөө хүрээнд одоо илэгний БЦ вирусээ устгах хийгээд за мөн илэгний өвчлөлийн талаар нэлээдгүй сайн төр засгаас анхаарч байгаа гэдэг. Үүнтэй холбоотой одоо тухайлбал энэ бэлтгэлийг яг илэгний цироцтой ч юм уу илэгний вирустэй хүмүүс хэрэглэвэл үр дүн нь ямар шиг байт юм болоо. За нэгдүгээр би Японд таа ирсэн гэдгээр ярьцсан тийм ээ гайхамштай гээд ингээд бүр хөнгөлцөн. Ардмнаа бодоод ардмнаа боддог ус өнгөлдөг шүү дээ. Аа. За тэгвэл манад ч мөн адилхан хэрэгэлсэн. Манад бол клиникийн 3 дугаар эмнэлгийн хоол усуулах эмнэлгийн тасгийн эрхлэгч Бадамсүр эмч. Аа анх нэг сар уулын хоол сургалхын багш Бадамжа багш хоёр манай бүтээгдэхүүнийг 25 хоног 8 өөрчлөлтийг сонгож аваад А тэр бүгдээрээ илэгний хатуралтай байсан. Цироз гэж ярддаг тийм ээ. Илэгний хатуралтай байсан. Тэгтээ шалтгаан нь 3 янз. Нэг хэсэг нь болохоор цэвэр вирусын гаралтай, нэг хэсэг нь болохоор архины гаралтай, нэг хэсэг нь болохоор бусад буюу одоо хорт бодисын шалтгаантай. Ийм энэ бүх шалтгаанууд илэгний хатуралтай үүдэлтэй. Тэгээ ийм 8 хүнийг сонгож аваад манай бүтээгдэхүүнийг 2
миллилитрийн 2 ампулаар өдөр болгонд тариад 25 хоног тарьсан. Ингээд мэдээж эмчилгээ хийх өмнө бүх үзүүлэлтүүдэд ингээд шинжилгээнд оруулаад эргээд 25 хоногийн дараа эргээд шинжилгээ хийсэн. Тэгэхэд бол энэ үр дүн маш сайн гарсан. Илгний эсийн нөхөн төлжөд маш сайн болсон. Илгний задралаас болж илэг одоо үндсэндээ хатуурж байгаа байхгүй. Задралын процесс саадч багассан. Холбогч гэж байгаа фиброскан гэдэг одоо зөвлөлд яригдаад байгаа. Илгний хатуурлыг хэмждэг багажаар хэмтсэн тэр хатуурлын зэрэг нь болохоор 25 хоногийн зөвхөн 25 хоногийн эмчилгээний үр дүнд 1.3 дахин бас энэ ч бас хангалттай үзүүлэлт буурсан байна. Ингэж манайх бол батлсан. Энэ үзүүлэлт бол Японы мөн адилхан ингэж энэ хэмжээнд гардаг л да. Тэгэхээр ийм одоо 25 хоногийн дотор ингэж огцсон сайхан болгож чаа гэдэг бол энэ гайвчтай гэдэг нь тодорхой болчихж байгаа байхгүй юу? 25 хоногтой гэж энэ. А хэрвээ гоо сайхандаа одоо нөгөө бүсгүйчүүд анхаарал одоо нөгөө шинэ жилдээ гоё сайхан болоод орох гэж байгаа бүсгүйчүүд жишээлбэл хэд хоногт үр дүн нь бас их хурдтайгаар мэдрэгддэг юм болоо. Энэ тохиолдолд бол яг хөө гоо сайхны тал дээр бол цэгчилсэн тарилга гэж бас байгаа. Тэ яг одоо яг үнэхээр аль хэсэгт өрчлөө байна. Аль хэсгийг гоё болгомаар байна. Тэр цэг дээр мэдээж тунгийн тохируулаад одоо богон хугацаанд гэвэл мэдээж ахиухан тунгаарч байна уу. Ингээд үндсэндээ нэг 7 хоног ч юм уу 3 хоног ч юм уу ихний үр дүн гарч ирлээ. За хүмүүдэд анхаарлаа нааш нь хандуулаарай. За тэгвэл одоо энэ харагдж байгаа бол маск го юм байна аа тийм. Энэ юу нь одоо өөрө бас энэ гоо сайхны бүтээгдэхүүн ямар ямар ихсээс гаргасан ганцхан хүний ихсээсээ гаргасан байгаа юм уу? Айсвал өөр төрлийнх байгаа юм уу? Та бидэнд нэг тайлбар. Гаргаж авах нь бол хүнээс энэ бол мэдээж сая хэлсэн илүү гэдгээр дээр нь бусад амтнаас аха хвчлэн гаха адуунаас ал гаргаж байгаа. Тэдгээр нь болохоор мэдээж тодорхой хэмжээ нөгөө гарал үүсэл өөр гэдгээр бас нэг их баг хэмжээгээр хувьчин тоталтай байх талтай гэхдээ адилхан үйлчлэгийг үзүүлнэ гэсэн үг байхгүй юу. Манай бүтээгдэхүүн дотор одоо X-ийн тарилга бас гадна гоо сайхны бүтээгдэхүүнүүд байгаа. За энд бол 3D mask, за тэгээд lotion, essence гэл ингээл бүгд байгаа. Эдгэрийг бол хэрэглэснээр хүмүүс маань гоо сайханд гоё үзэмжтэй эрүүл 10 сард дурсаар эрүүл сайхан байж болох талтай байгаа маа. Манай DJB компани бол 2006 оноос хойш эм ханга нийлүүлэх чиглэлд ажиллаж ирсэн. Яг энэ X-ийн гаралтай бүтээгдэхүүн бол 2013 оноос одоо орж ирээд Монгол улсын эмийн бүртгэлд 14 онд бүртгүүлнэ. Үндсэндээ 13-аас 2-3 жилийн хугацаанд одоо Монголын хэрэгдэгчд бүсгүйчүүдэд одоо нийлүүлээд өнөөдрийн хүртлийг ажиллаж байна. Лайник хүний ихсийн бэлтгэл. Цаг хугацааны эсрэг байгуулсан эцсийн ялалт. Арьс гоо сайханд гайхалтай нөлөөлж, бөхшрөлтийн эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Илэгний үйл ажиллагааг дэмжиж, шархны идэвхтэйг бүрэсгэнэ. Японы залуучуулагч шилдэг бүтээгдэхүүн. Лайник. Ганцхан одоо энэ нөгөө нэг одоо эрүүл мэндтэй холбоотой бос бос гоо сайхан төрөн хоёлыг хэрэгэлдэг гэсэн тий. Тэгэхээр одоо энэ урд байгаа ч одоо бүгд гоо сайханд одоо хэрэглэгддэг одоо ихсийн гаралтай бэлтгэлүүд гэж ойлгож болох уу? Тийм ээ, тийм одоо курацин гэдэг бол яг цэвэр гоо сайхандаа чиглүүлж гаргасан тарилга нь байгаа. За тэгээд хажууд нь байгаа бүтээгдэхүүн бол гадна талаасаа хэрэгэлдэг. Яг гоо сайхны эмгтээчүүдийн хэрэгэлдэг яг бүтээгдэхүүнүүд бол байж байгаа. Тэгэхээр эдгэр мэн одоо бүгд бас хүний ихсих юм уу? Айлс бас өөр төрлийн. Тийм ээ, тийм дандаа хүний ихсээс гаргаж авсан. Зарим нэг нь бол одоо саяны хэлсэн гаха адууны хэлнээс гаргаж авсан бүтээгдэхүүнүүд бол байж байгаа. Залуухан сайхан харагдахыг зорж байгаа бүсгүйчүүд мэн одоо бас эндээс нэг төлхөө энийг хэрэглэвэл их үр дүн нь их сайн байгаа шүү энэ төр гэдэг талаас нь харуулбал яа гэвэл олонний танил ирэх мэд одоо яг энэ гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн бас их хэрэглэж байгаа харагдах юм те. Айлын төлхөө хэрэглээд ийм гоё сайхан харагдаад байгаа юм болоо. Мэдээж тодорхой тарилга саяны хилсэнчлэн одоо цэгцсэн байдлаар тарилга хийдэг байдлаар нь хийлгүүлээд тэр нь одоо энэ гэсэн үг үү? Тий. Лайник. Тий, лайник тарилга. Цэгэн тарилга лайникийг хэрглэж байгаа. Тий. Тэгээд дээр нь мэдээж дотроосоо ингээд тариар дотроос үүсгэж ирэхээр нь гаднаас нь одоо гадны хэрэглэдэг тос, ласон, эссенс зэргийгээ болвол гаднаас нь давхар хэрэглэхээр мэдээж хоёр талаасаа үүсгэн гэдэг маань аль болох төргөн төгс гоё үзмжтэй бол гэсэн үг. Адууны ихсийн бэлтгэлийг үнэхээр сайн чанарын бүтээгдэхүүн байдаг гэж хүүхнүүд ялангуяа сүүлийн үед их ярьж хэрэгэлдэг болсон. Тэгвэл яг танаа бүтээгдэхүүнийг хэрэглээд байгааг бас үгэсгэх аргагүй юм байна шүү дээ. Асуул манахтай юм гэдэг бол. За одоо сайхан харагдаад байгаа. За баярлалаа. Тэгээд шинэ жилийнхаа үдш бүсгүйчүүд
сайхан харагдахыг хүсэж байгаа, наснаасаа залуу харагдахыг хүсэж байгаа хүн бүхэнд бол одоо эдгээр ихсийн бэлтгэмлүүд бол үнэхээр гайхалтай үйлчилдэг юм ээ. Тэгээ хамгийн гол нь залуу биш. Хүмүүс бид одоо эрүүл байжээж өөрсдөө бас залуу харагданаа гэдгийг сайн санах хэрэгтэй. Тэгэхээр та бидний одоо эрүүл мэндэд ач холбогдолтой хүний ихсийн бэлтгэмл гарч ирсэн. За дам сургаар сонсоод ямар бүтээгдэхүүн байдığım бол хэрэглэхийн сан гэсэн бодолтой одоо хүмүүс байсан бол өнөөдрийг бидний өгсөн одоо тийм энэ танилцуулгыг хараад бол анхаарсан байхаа гэж би их бодож байна. Ялангуяа одоо сүх нөсөө одоо арилгах гэдэг одоо хүүхнүүд их одоо янз бүрийн бүтээгдэхүүн хэрэглэдэг шүү дээ. Тэгээд зарим нь үр нөлөө өгөхгүй ч тохиолдол гараад идэг тий. Тэр бол тодорхой. Ягаад гэвэл хамгийн гол нь тэр болгоно бол янз бүрийн зүйлээс гаргаж авсан гэдгээрээ бас хэцүү л дээ үрдүн. А гэтэл манай хол мэдээж хүний хүн зохицлаа гэдгээр бол маш өндөр үйлчлэгтэй. Маш сайн гэсэн үг. Тэгэхээр манай бүтээгдэхүүнийг бол манайх одоо 2 одоо 3 дахь жилдээ ингээд зах зээл нийлүүлж байгаа. Тэр чухалаа бид нар өнөөдөр им анх нийлүүлэх байгууллага гэдэг утгаараа бусад байгууллагатай бид хамтран ажилладаг. Одоо Монс, МПКС концерн, 50 улс, Европ фарм гэдэг бүхий л им анх нийлүүлэхт бол манай бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр та бүхэн тэр бүх байгаа газраасаа мэддэг газраасаа манай бүтээгдэхүүнийг авч хэрэглэхэд бол ямар ч асуудал байхгүй байгаа маа. Зарим нэгэн газар нь бол гоо сайхны салоонууд төрлөө дүүнийг хэрэглээд эхэлсэн юм байна. Тэгэхээр тий амарчлаад тий салоонууд ч гэсэн дэ очиод энэ үйлчлэгийг авах бүрэн боломжтой байна. Дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэн бас доогор гарч байгаа утаснаас аваад тийм ээ өөртөө хэрэгтэйгээр одоо хэрэглэж болох нэ. Хамгийн гол нь эрүүл мэндэрээ одоо бид нар эрүүл сарвал байжж урт удаа наслан дээрэс нь гоо сайхан харагдана. Тэгэхээр энэ бүгд бол таны яг эрүүл мэндэд чиглэсэн бүтээгдэхүүн шүү гэдгийг одоо бас ташрамтан дурдъя те. Тэгээ яг энэ хэрэгтэй зөвлөгөө яг энэ амралтын өдрүүдэд бидэнд зориулж хурц ирж тэмээ. Энэхүү сайхан ярилцлагыг өрнүүлсэн бием цогт эмчтэй баярлалаа. За таньч гисэх баярлалаа.